où que c'est? Là où c'est peut-être que c'est. Ah, t'as le droit de dire. Qui est-ce? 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 Qui Сүүрлийн гишүүд за тэгээд бас тамирчид ирж байгаа л да. Ер нь одоо энэ хуулийн байгууллага одоо үйл ажиллагаа явуулж байгаа нь яг Сүүрлийн гишүүд ирээд ямар одоо оролдох хийж чадах вэ? Ер нь ямар одоо үйлдэл хийх вэ? Ямар ч оролдох хийж чадахгүй шүү дээ. Тэгэхээр нөхцөл байдлыг ажиглаад буцаалгаар арга. Арчин нам дотроос учир зүгөө олдлоо гэдэг ийм мэдээлэл өнөөдөр бас явсан шүү дээ. Тэгэхээр улсын хурлын гишүүн батлуулгатай холбоотой бүлгийн хурал дээр ямар нэг асуудал ойлголт төрөөгүй юм зүйл байсан юм уу? Яг энэний бүлгийн хурлын дараа бол бүлгийн хурал болсны дараа энэ үйл явдал боллоо. Энтэй холбоотой тайлбарлаад байна л да. Одоогор бол ямар нэгэн тайлбар өгөх боломж яалах. Бүлгийн хурлын дараа ийм асуудал болдог гэдэг ирд сайн илүү үздэг гэж бодож байна. Хуулийн байгууллагын одоо хийж байгаа байцаалт за нэгжлэг гэж хэлээд энэ одоо яг хуулийн дагуу явж байгаа гэж харж байна. Уга ямар ч мэдээлэл өгөхгүй болох юм энэ дээр хариулт ямар ч боломж өгөхгүй шүү дээ. Гишүүний бүрэн ихэд халдсан үйлдэл болох уу? Уга одоо үзейг болох дээр тайлбарлаж чадахгүй. Халдсгүй нь нэг таванд ямар нэг бичиг ирээгүй юу? Одоогор ямар ч одоо мэдээлэл байхгүй. Тийм учраас харах гэж юм шүү дээ. Хаанаас мэдээлсэн? Хэлээ. Тэгэхээр ямар том машинтай ирж байна те энэ бол шал өөр зүгэл ирсэн баг те оюу толгой дээр одоо үг ам нээсэн болгоно нь одоо ингээл шалгагтаал дарамтлуулаад явж штт миний хувьд бол энэ бол арай л цагаан дагах гэсэн юм бах та тэгээд одоо энэ харвас хэн болгонд одоо нэгтээ тодорхой байх сонгуулийн одоо сонгуульд оруулахгүй гэж ийм үйл ажиллагаа явуулж байгаа бах та чи мэдээлэл хийзээ авсан бэ ямар мэдээлэлтэй Уу гоо мэдээл угаасаа одоо эн чинь ингээл бүх албан байгууллага тэрч өөрөнд бүтэмжилж байгаа шүү дээ тий. Зүгээр ганц хүний оффисыг үнэхээр зүгээр шалгах гэжсэн бол арай ингээгүй л дээ. Өглөөнөөс хойш бүр бүхэл бүтэн албан байгууллагыг бүтэнлээ хинэв тавьсан оруулах байна л да. Би одоо юу болж байгаа юм ч дотор мэдэхгүй байна тий. А тэгээд Одоо 1-2-оос хойш. Одоо та нар ийшээ очиод үзэхгүй юу да тэр ард нь боо тусгагийн машинууд бүгд төр цэцэрлэгийн ард ингээл бэж штт. Юуны тулд эднээс ингээ юу хүлээгээ байгаад байгаа юм. Ашиглах болон гэж ойлгочлаа. Мэдхгүй одоо би бас энэ чаас гайхал зөксөж байна. Яагаад юуны төлөө эднээс юу хүлээгээ суугаад байгаа юм. Би одоо яг тэрийг одоо мэдхгүй байна. Дотор баг хүмүүст уцаарч юм холбогдчих мэдээлэл авч чадсан уу? Өгч.
залж байгаа шүү дээ. Туслаа юм сая өөртөө. Батлах шинтэй уулзах чадаагүй та. Уулзах чадаагүй надад ажиллаж тий. Одоо асуудлыг жоохон хардсан байдлаа. Яа цаанаа. Таны хувьд бас тавшин сая орлоо шүү дээ. Уулзах хүмүүстэй ч одоо. Эмчэнд одоо манай Монголын баг тамирчид маргааш явах гэж байна. Их орно төлөөлөл Олимпийн унаа авах хамгийн сүүлийн чухал тэмцээн байдаг. Дээрээс нь одоо Бакуугаад олон тэмцээнүүд байна. Энэ жилийн Олимпиад одоо байж ахс одоо Монголын шүтэ бүх ялгааны ерөнхийлөгчийг одоо ингээд ийм хүчнийхэн одоо улс төрийн шаардлагаар ингээд одоо бас ийм явар үйлдэл хийж байгаа нь одоо үнэхээр гайхаж байна. Одоо тамирчид бидний өвөөс бас маш их сэтгэл зовж байна. Ялангуяа тэмцээнд орч байгаа тамирчид одоо ийм сэтгэл зүйтэй байхаар ийм айцтай нийгэмд амьдрахаар одоо бас яаж амжилт гаргах вэ гэж бодож байна. Тийм учраас энэ бол хүүч орох гэдэг оруулсангүй гадаад талд нь битүү цагдаа хамгаалцсан, дотор талд нь фейсбુક интернетээс одоо зураг харахад масктай. Дурмур гахуулж байгаа юм шиг наашаар хэлэхгүй шүү. Хаша хаша манаха. Юу бол? Яг чи. Үс хүч хүч нэмж байгаа надад тийм. Хүч нэмж байгаа юм шүү. Хүч нэмж байгаа юм шүү. Тий. Сарул. Сарул. Ийм байдал бол бас зохимжгүй.
хууль хамтын байгууллага шалгах гэж байгаа бол хуулийн хүрээндээ шалгах. Би ингэж л ойлгож байгаа тийм. Улсын хурлын гишүүний нөгөө бүрэн эрхийн хүрээнд нөгөө шал нэвтрхийг хориглон газрууд өгдөг штэ. Тэрэнд нь харин нэг офс нь ордог юм уу? Харин би харъя. Харъя. Улсын хурлын гишүүдтэй холбоотой хэд хэдэн халдшгүй ирэх вэ? Ер нь Монгол улсын иргэдийн үндсэн эрхийн асуудалч бас байгаа. Тэр өнөөдөр байнгын хорооны дарганы хувьд би нүдээрээ харах гэж ирлээ. Ер нь юу болдгийг нэг харъя. Ийм сүр дуулантай баримтчилгаа мөрдөжлөг ажиллагаа сүүлийн үед хэрэг хэтэрч байгаа тийм. Гишүүнээ. $35 trillion хард өгөөд хаалтаа нөгөө явуулсан элбэг дөрчтэйгөө хариуцлага дооцсон. Батурлаг гишүүн бол манай аймгийн ганц сүлж шүү. Сонгогч бид Батурлаг гишүүнийг авах хөдөлгөөн байгуулнаа. Баян онгороос 500 фургон гарнаа чигсаалаар Улаанбаатар руу. Батурлаг гишүүнийг бид нэнтж барьжлуулахгүй. Өнөөдөр Батурлаг гишүүн бол Монгол улсынхаа төлөө зүрхэн зохилж чаддаг, Монголынхаа төлөө омогч чаддаг. Тэр бас тамирчин хүн учраас эх орныхоо төрийн талбайг харин тэнгэрт мандуулж төрийн дулдаа ихшүүлж явсан учраас Монгол ирэх ашгаас хизээч урахгүй ийм төшөө гэдэг сонгогч бид одоо ихтэлтэй байдгаа. Баян хонгорчуудаа эвлэлдийн нэгдий төшөөгөө хамгаалын хонгорын төшөөг хинж барьж хорч чадахгүй шүү. Юу гэдэг хүнээ дэмжиж өнөөдөр бол нөхцөл байдлыг Монгол Монголын төр засаг цөөхөн хэдэн 13 гэр бүл болгож байна. А их хэдэн одоо А энэ нь одоо тэр 13 гэр бүл одоо зөвхөн Монголын үнчийг өөрсдийнхөө Хонконгийн биштэй би босгосон айфогийнхаа үр түүнийхээ одоо санхүүгийн амжилтгүй үйл ажиллагаа явуулсан түүнээс үүссэн үрөө одоо жишээд бол дархаа одоо 5-7 ордоцыг бүхэлд нь хувьчилж авах юм оролдлого хийсэн. Энэ оролдлого нь удаа дараа зогсоосон. А зогсоосон юм одоо үннийг хэлсэн хүмүүсийг эхнээс нь одоо шүд суулна гэж ярьдаг. Ингээч бусдад нь баримтчилж хашраач одоо ингэж үг нь нуулах ийм байдал оролдлого хийж байна. Монголчууд энд айхгүй. Та нар биднийг ингэж оролдтол юм бол бид нэ адилхан оролдоно. Бид нэ төр ёсоо хөдлөн хүндэж байгаа болохоос хулгайчтай хүндэв биш. Төр дугаа хулгайчтай бид нэ хүндлэхгүй. Ийм байна. Доктороос бол мэдээлэлтэй л хаж ирсэн бас нэлээ их хуулийн авсан мэдээлэл. Би доктор байж байгаа л гарч ирлээ. Төр юу нэг амархой процесстэй үлдэж байгаа. Та доктор орсон юм уу? Төр доктор орсонгүй. Тий, доктор оруулахгүй байна. Оо доктор байгаа байх шиг байна. Баяр баяр чи орсон. Хан хийхин байх шиг. Та нэг юм байна. Яг юм байна. Яг юм байна. Яг шүт болохгүй доктор. Оо их баяр баяр чи дээ. Чи энэ доктор чадсан байна. Йоо. Оо я бодоостай арчсан юм ичээч. Burn, burn, burn. Hey, no, wait.
Дэлхийн 74 орны одоо тамирчид хүрсэн хэлж байгаа. Тэгээд одоо баян гол шиг бол энэ захиал өгсөн болж байгаа. Тэгээд энэ үйл явц энэ батлах шилдэ энэ үйл явц давхардаж байна. Энэ олон улсын тумаараа хэмжээ болж байгаа. Энэ үйл явц давхардаж байгаа нь бас манай энэ олон улсын тэмцээн олимпийн чанартай дэлхийн дунд тэмцээн бас төсөөлөг юм болж байна шүү дээ. Одоо тэмцээд араас гомдол мэдүүлж байгаа юм байна одоо. Ягаад юу одоо? Гэхдээ одоо харин бүр гадны гайхаал энийгээр байж байна одоо. Би сая онгоцны буудаас 2-3 орны тамирчдээ хүлээж аваад ирчээд байж байна. Тэгээд шалах үйл явц өнөөдөр бас энтэй давхардал явж байгаа юм байна. Тэгээд энэ яг манай олон улсын энэ эрхэн тэмцээн бол 74 орны нийтдээ 1000 орчим одоо зочлолчд ирж байгаа. Эхний орнууд буутсан байна. Энэ нэрээс ингээд ойрын үед одоо ингээд өчигдөр өнөөдрөөс эхэлсэн. Ойрын 4 хоногт одоо бүх энэ тамирчид ууш шүү дээ. Тэмцээн маань 22-ны өдөр эхэлнэ. Тий. Тэдэнд энэ үйлс нь ямар нэг мэдээлэлтэй байсан юм ер нь. Би нүүч мэдээгүй. Сая сонгосны бодол дээр сонсоод үзэл ингээл ирээд байж. Муу явжсэн процессын талаар энэ мэдээлэл. Гэхдээ яг янз бүрийн одоо шалгаж байна, үзэж байна гэсэн юмуд явж ирсэн л да. Одоо хад мэдхгүй байна. Одоо энд ихний 3 орны тамирчид нийтдээ 40 гаруй хүн ирсэл одоо байж байна. Одоо буусан юм уу? Жишээлбэл чөлөөтэй нэвтрүүлж байгаа үед те. Тэр тамирчид ямар нэг тийм шалгах хаалт юм. Гэхдээ энэ одоо 2029 юм тэрийн сайн мэдхгүй байна. Дөнгө саяа буугаал онгосны бодлоос ирээд байж байна. За таны амнаар алмаш шүү. За. Чөлөө тохиолбол энэ тэргүүн дээр ирэх хэрэгэлж болд. Эхлээд баталчих. Намайг юу ч хэлж болно заяа. Намайг чамтай ч холбож болно. Бүгдэрэг тийм л байгаа шүү дээ. Өнөөдөр бүгдэрэг намайг энэ хин нэгэнтэй холбож байгаа шүү дээ. Үр ширгүй хэн байгаа? Чи үр ширгүй юу? Чи үр ширгүй юу? Чи надаас суусны үед би асууч хэл да. Аа? Үр шир бол яг би бизнес хийж байгаа хүн учраас би үртэй байж болно заяа. Би өшөө байраа лизингэр авсан хүн заяа. Би намайг яалах гэдэг байгаа те. Гөөгөө та нар мэдээлэлээ эхлээд барьж ирчээд баталчаа дараа надаас суух хэрэгтэй шүү дээ. Тэрнээс ш тин тэгээд энд ингэдэг юм гэдэг юм ярих гэсэн шүү дээ. Нэ? Тэг баярлалаа цаа. Хөөе, эдлээ уулаа гэж байгаа бол энэ 76 дотор хулгай хийгээгүй нэг ч байхгүй. Хамгийн их хулгай хийсэн ямар групп байгаа вэ? Хэм гэдэг хүмүүс байгаа. Бид нар мэдж байгаа шүү дээ. Их хийдсэн бага эцний тухай ярьж байгаа бах тийм үү? Тэгэхээр хулгайчийн тухай ярих шиг бол бус орноор. Тэгэхээр яагаад энэ нэг онцоо шалгаж байгаа юм би мэдэхгүй. А зүгээр ямар ч хэлсэн төрт улс орон тийм ээ. Хин нэгэн гишүүдийнхэн ирэх хэний ч байсан заа юу ингэж дарханд шууд ингэж хандаж юу халдаж одоо ажлын байранд нь ингэж ирэх ёсгүй юм. Урчлын сануулга байсан хэсгээ би мэдэхгүй. Энд юу болж байгааг би мэдэхгүй. Зүгээр ямар ч байсан сошиал медиа юу фэйсбүүкээр л дүүрэн тийм ээ барьж байна, барьвчилж байна. Баянгол дээр боо юм болж байгаа хэрэг нь би бусдын айл хүрээлэрлээ. За. Гэхдээ энэ эрүүл биш. Энэ бол айхтар нэг юм болж байна. Энэ бол өнөөдөр энийг барьж байгаа бол маргааш хэнийг ч барьж болох нь, маргааш нөгөөдөр хэнийг ч барьж болох нь гэдэг тийм л айхтар тохоо. Энэ бол айгүй аимшигтай юм тийм. За. Эсийн төмний төлөөсөн суулчлах групп Баянгол зочлол буудлыг өмнө талд одоо Халтмагийн ботлогоо Женко бат холбоотой холбоотойгоор барилцагдахтай холбоотойгоор дуулан шуугаан таригдаад байгаа. Үүнхүү үйл явдлаар болоо ирсэн бүрэн ихээр нь хүрхээр бэлдэж байна. За та бүхэн манаас цааш нь ямар үйл болохыг тэлэнгүүгээр үзнэ үү. Тэ бас надад тахав чи. Юу болох вэ? Барилцагаар зихэж байгаа байхгүй юу? Нэгжлэг үйлдэл хийж байгаа байхгүй юу? Нэгжлэг үйлдэл. Тийм. Жинк багц барилцагаар тийм наа зөвхөн дөрөв гэж. Тэгээ шүү. Тийм. Офис минь доо нэгжлэг хийж байгаа. Нэгжлэг хийж байна. Мэдчихэн. Цагдаг юм байгаад. Ойрд яриагүй. Цагдаг юм байгаад ойрд нэгжлэг хийж байна. Одоо
Наад тийм би устгах чинь, би устгах чинь. Окей, за. За яг уу? Яг уу гаан. За. Эсэн төмний төлөөс сурчлах групп Баянгол зочид буудлын өмнө талд ирсэн байна. Энэхүү Баянгол зочид буудлын өмнө талд Халбангийн Батулга буюу Жэнк Батлагтай холбоотой одоо албан бичиггүй албан офист нь орж одоо тусгай хүчээр ямар нэгэн байдлаар үйлчлэг нэгжлэг хийсэн тухай мэдээлэл хийгдсэн байгаа. Түүнтэй холбоотойгоор одоо энд маш олон телевизөөр суглалсан байна. Энэ талаар бас дэлгэнэнгүй хүргэе. Заага таханыг хийчихвээ. Эсийн төмний төлөөс сурвалжлах групп Баянгол зочид буудлын өмнө Халтмаагийн Батулга юм уу? Монголчуудын бидний хэл зэнт бол Женко Батулгах офс дээр одоо тодорхой хэмжээний үйлчлэг нэгжлэг хийж байна гэсэн дэх холбогдуулна. Эсийн төмний төлөөс сурвалжлах баг энхүү мэдээллийн мөрөөр бас дэлгэрэнгүй хүрэхээр зорьлоо. За энхүү үйл ажиллагаа мань одоо өдөр ихэсэн боловч одоогийн байдлаар бол тодорхой үр дүнд хүрээгүй. Ямар ч байсан хэвлэл мэдээллийн хэм бөгөөд одоо спортын маань тэр чигтээ бэлэн байдалд орсон байдалтайгаар гэрн цааш үргэлжлүүлж байна. Энэ талаар дэлгэн өнгөг үргэв. За. Монгол Улсын Үндсэн Хуулийнд Улсын Хурлын гишүүнд одоо заа дах авчиж. Монгол Улсын Үндсэн Хуульд Монгол Улсын Их Хурлын гишүүнд халдах ер нь өөрхөн бид боё баран ажлын байраа гүйцэтгэж явахт нь өөрхөн ажлынх нь үүрэг чигт нь халдах гэх мэтлэн эдгээр заалтуудыг болохоор үндсэн хуулиар хоригдсан байдаг. Одоо магадгүй хэрвээ энэ одоо Халтмаагийн Батулга буюу Женко Батулгат өнөөдрийн байдлаар офст нь буюу нэгжлэх хийгээд дараагаар нь өөрөнгө ямар нэгэн байдлаар барих үйл ажиллагаа авахгүйх юм бол энэ иргэд бол улсын хурлын гишүүний бүрэн эрхэд халдчих байгаа маш том ноцтой ирүүлэх юм аа.